Манайхаа 5 цаг гээд нэг давхар цугларна гэсэн чинь одоо 4:30 муч гээд өрөөндөө ирээд үс мүсээ гоёлол да, гоё гоё авчсан хүмүүс ирээ за. Өдрийн хоол дээр диско юмнууд бас болж болно шүү дээ орой. Үс юунуудаа гоёлоод нүүр юунуудаа бодоод тэгээд.